Бадагдан нэг зүйл үргэлж бодогдсон. Дотор талд одоо юу ч үгүй хоосон байна. Толиндоо харсан хүнээ би дайсангүй. Одоохондоо ганцаараа ямар ч дайсангүй. Чи намайг танина, гэхдээ бас танихгүй нүд рүү минь хар. Дахиж лав завчихгүй худалдаа төгссөн. Бүхнийг би тэвчихгүй хуурамч амьдралтай гэдгийг чи мэдээгүй. Миний ухаан санаа галзуурхад ганц зур тулсан. Эсвэл би мэдээгүй ч гэсэн галзуурсан байж магадгүй. Хайртай гэдэг үгийг хайргүй хүндээ хэлээд хэрэггүй. Чамайг арилдаггүй хүмүүс цагаа үрээд хэрэггүй. Надад юу амлах хэрэггүй. Дахиад юу итгэх хүсэлгүй. Чиний юу сэтгэл үлдээгүй. Хэлэхгүй хамгийн хүйтэн хүн сэтгэл гуй хэмээх ч хүлээхгүй. Нөхөдөө үнэн хэлэхгүй. Өөрийгөө хайрлаж үзээгүй. Өөрөөрөө бахархаж мэдэхгүй. Одоо надад би байна. Өөрийнхөө арыг өөрөө даах. Одоо надад би байна. Өөрөөсөө өөр байхаас залхсан. Одоо надад би байна. Өөртөө бодолтой ярилцсан. Одоо надад би байна. Өөрийгөө сонсож байна анх удаа. Өөрийгөө сонс. Өөрийгөө чөлөөл. Өөрийгөө бод. Өөрийнхөө төлөө. Өөрийгөө хай. Өөрийгөө ол. Өөртөө бай. Өөрийгөө хайрла. Дутагдан нэг зүйл үргэлж бодогдсон. Дотор талд одоо юу ч үгүй хоосон байна. Толиндоо харсан хүнээ би дайсангүй. Одоохондоо ганцаараа ямар ч дайсангүй. Зүгээр болсон бүхэн буруу байж, зөвхөн амиа түлэх арга хайж, зүгээр гэдэг зүгээгүй байж, зүдэн тарах өөрөөсөө айж, Цунаас өгөл болоход дархааж байж, зудын ногоон дэлсгэртийг тоож, зүлэг ногоо шиг охидыг сайж, зүрх тарих минь нэг тал бол. Бодол бүхэн минь харахгүй өөрөөсөө бусдыг харахгүй бодол бодлоор нь олсон миний сэтгэл ханахгүй болоод өнгөрсөн бүх зүйлийг эргэж бодож шалгахгүй болоогүй байгаа бүх зүйлийг хүлээж би гамлахгүй бурхан ч зүгээр хоёр тайтаж дууссан миний ухамсар буруу газар буруу цаг дэрсэн бурхнаа одоо маань буцаж гарах гэж оролдсон миний дотор хоригдол буян нүгэл олдох чамтай гэдэг сохор төрөгдөл. Сэтгэл хөдлөл бас хайрлах хүсэл цохиосон үлгэрээ надад бүх хэл нухцал үлдээгүй одоо бүгд ил хүсэл байдаг бол тэрийг хэл хэлэх бүх зүйлээ нийлүүлээд хэл айдас чи үнэн би буцаж ирсэн авиртай гэдгээ бүгд чи хийсэн хар дарсан зүйл чинь нэгэнтээ биелсэн.